хэмжээнд бол одоо ингээд аймаг нэг 88 багийн 7255 малчин өрхөд нийтдээ нэг 20 оны байдлаар 3.5 сая талга мал тоологдсон. За энэ онд бол нэг 1.2 сая төл хүлээн авсан. За энэ жил 3.6 сая талга мал бол өвлчихнээ. Загавалтай ингээд өмнө урддах сумууд болох энэ дэлгэр, чандмын, эрдэн, цогт, цэл, халуун гэд ингээд бигэрх сумууд зуншлаг байхгүй. Бороо хор байхтай. Тэгээ эндээс болоод одоо малчит бол жоохон гарцтай газрууд руугаа нүүсэн. Ингээд шаргал сумын улаан тог, Баянгол, Сондуулт, Эрдэн сумын сангийн далай, цагаан бол Таашир сумын далан хоримт, цэл сумын дэрэстэй, Дэлгэр сумын Баян хонгор баг, Төгрөг сумын Хөрөн гол, ингээд Танхил сумын бүс бол Бигэр сумын их болог, Чандмын сумын хүрхрээ багуудыг ингээд ирээд бутсан. За ингээд нөгөө жоохон гарсан газар дээр бүх мал нэрж буугаад нөгөө өлчээрийн даалсан нэмэгдээд одоо байгаа жоохон ногоогоо идээд дуусгах нэ. Өвлжилт хүндрэх нэ нийт нутгаар. Ийм нөхцөл байдал үүсэж байгаа учраас одоо малчтай яах вэ гэдэг арга хэмжээ авмаараа. Сая бид нэг очиод ажиллаж байхад бол нэг л зүйлийг хэлж байна. За үүсгэжэл улсын хэмжээнд хомсдчлоо. Олдоц муудчлаа. Газар дээрээ одоо нэг боодол үүс 14,000 болчлоо. Тэгээ нэг малын одоо үн бол нэг ямаа 30-50,000 бол зарагдчихна. Тэгээ бас авахгүй байна. Ингээд одоо мал мах хөлтгөж өгөөч ээ. Үүсгэжэл бэлтгэж өгөөч ээ. Энэ жил бол хүндрэх нэ гэдэг юмнуудыг малчит маань бидэрт ярьж байна. Түүхэд үнэг болчлоо. Арис мэрси бол одоо ингээд хаяад байх хэцүү. Тэгээд одоо маш хүнд байдал төрлөө. Тийм учраас яалтчгүй бид нар одоо үйлчлэл бэлтгэх, өвөлжилтэд бэлтгэх юм шаардлага хэрэгтэй байна. Шаардлагатай боллоо. Юу хэлэх гээд байна вэ гэхээр зэрэг хилээр одоо өвс оруулах асуудал дэж гарч өгч. Уул нь бол хоошо цагаан нуураар гараад, арт суураар гараад тэгээд энэ улаан баашин тэр гараад ямар ч байсан нэг Орсын энэ Тувагийн болон Алтан хязгаарын бүсүүдээс үүсгэжил нөөцлөх болцоолмж бас байдیں۔ Ушаа шинжээ уграас ч бас бий. Тэгэхээр энийг одоо нэг бэлтгэх тал дээр одоо үүсгэжил импортлоор оруулах зэрэг тал дээр нэг засгийн газар сангарч өгч. Нэг дэх асуудал. Тэрхгүй бол энэ нэлийг хүндрэх нь. Улсын хэмжээний нөөц бол багас. Одоо бол үн нөөсөд байгаа наадах чинь одоо малаас ил үнэтэй үүс болох гээд. Хоёрдугаарт энэ улсын нөөцийн мах бэлтгэлийг хэмжээг нэмэгдүүлэх шинжил. Одоо бол сая шатар сайд нэг 20,000 тонн гэж байна. 20,000 тонн чинь нэг 1000 одоо дунджаар нэг 20 кг мал гэвэл нэг 1000 толгой малын л асуудал болчих гээд байна. Тэгэхээр энийг одоо улсын хэмжээний нөөц бэлтгэх асуудалтай нэлийн хэмжээг нь нэлийн сайн нэмээд өгөөч. Тэгэд одоо хадгалж байгаа хавраас одоо энийг асуудлыг зохицуулах одоо гаргаж зарах. Тэгэд яг уу шаарлахтаа бол бас тэн дээр нь улсын нөөцөөс мөнгө төгрөг гарах асуудал юу гэдэг ингэж хэлэх энийг хоёр дахь асуудлыг гарч өгч. Гуравдугаарт яг энэ сум зуншлаг муу байсан аймагуудад сумдуудад амьсгалын зэрэглэл тогтоох ийм асуудлыг шуурхай хийж өгч эрсдлийн үнэлгээ хийж өгч. Тэгэхгүй бол энэ одоо ингэж хөндөрч явсаар байгаа сүлдээ одоо бол тэгээд малчт маань малгүй болох юм. Энэ нөхцөлүүдийг таа бүгдийг бас анхаарч өгөөч гэж ийм асуудлуудыг тавьж байгаа юм. Ер нь бол малын гаралтай түүхий хийдийг болсруулах үүднээс бол бас арь ширэн дээр бид нар татаас өгч ирсэн шүү дээ өмнө нь тийм ээ. Энэ татаасыг одоо эргэж хийх ямар арга зам байна? Энэ бүх зүйл дээр анхаарахгүй бол энэ жил бол нөхцөлөд нэлээд хүндрэх нэ гэж ингэж харагдаад байна. Олон жилийн дунджаас бас хөвдрөх төлөв ажиглагдчихэ. Хоёр хоногийн өмнөөс бас цасарч эхэллээ. Тийм учраас энэ асуудал дээр таа бүхэн бас нэг анхаарч өгч ээ гэж ингэж хүсэж байна. За шадар сайд 83 2 дугаар микрофон. Шадар сайд Содбаатар. Тийм, ер нь л их хамглан өшөнтэй их ойрхон саналтай байна л да. За бид нар Говьлтай аймаг руу бас нэлээд анхаарал хандуулж Говь хамглалтай аймаг дээр эрсдлийн үнэлгээ тогтоох ажлын хэсэг гарч байна. Эрсдлийн үнэлгээ тогтоох амьсгалын зэрэглэлийг тогтооно. Говьлтай аймгийн тамгын газраас засгийн газраас бол өвсний бэлтгэлтэй холбоотой тодорхой одоо санхүүгийн дэмжлэг өгөөч гэдэг тэдэн тоон тэжээл үсний нөөц бүрдүүлэх тэжээлийн нөөц бүрдүүлэхээр санал ирсэн. Энэ самдын 13 дугаар засгийн газрын хурлаанаар оруулж шийдвэрлэж байгаа. Тэгээ хөрөнгөийн асуудлыг арт суураар муу бусад бомтуудаар үс тэжээл импорт асуудал болж байгаа хүндрэлтэй байна.
Ковид 19 сард тахалтай холбоотойгоор бид нар хил гайлын хөдөлгөөний зорч хөдөлгөөний хязгаарлалттай байгаатай холбоотой. Харин бид нар гадаашаа гарч байгаа урд нь экспортоор гардаг байсан хэвгийг тухайлбал хэвгийн экспортыг зогсоосон байна. Дотооддоо ангах үднэс. Ер нь бол одоо бас энэ нөгөө манай өвлж нам зуншлах гэж байсан аймагуудын болон энэ өвс тэжээлийн бэлтгэлтэй холбоотойгоор бол өвсний өвнө тэжээлийн өвнө өсөх хандлага ажиглагдж байна. Тэгээ энэ бол бас тодорхой зохицуултуудыг бас хийгдэж байгаа гэдгийг бас хэлээ. Бид нар энэ мах бэлтгэл дээр ялангуяа дотоодын мах бэлтгэл дээр бол нэлээд сайн нэмжлээ гэж бодож байна. Яг Улаанбаатар хот бол нэг 90,000-ыг экспортын юуны квотагаар бол нэг 110,000-ыг өнгөрсөн жил бэлдсэн. Бид нар энэ жил 20,000 гэдэг чинь өнөөдрийн малын дундаж юугаар голуузын юугаар тооцох юм бол 800-900,000 малны асуудал болно. Тэг. Нийт бид нар нэг 3 сая гаруй малыг дотоодын юун дээр одоо экспортын дотоодын хоц өрн газруудын нөөцт бэлдэх 3 сая малыг бол бэлдэх юм зүйл байгаа. Дээрээс нь өчтөр энэ өнгөрсөн 3 дахь өдөр бид нар хүнсний аюулгүй байдлын зөвлөгийг хуралдуулаад 6 аймгийн бүс нутгаас богийн малыг экспортын дөрвөлтөд улааны аргаар боловсруулж бэлдэх 40,000 тонн мах бэлтгэх квот гаргасан. Тэгээ энэ бол нэлээ одоо 5.2 сая малын хүрээнд бэлтгэнэ гэж бид тооцож байгаа. За эднэр бол одоо яг үйлчлэлд хүндрээд байгаа Говьлтай, Баян-Онгор, Өвөрхангга, Дундгов гэсэн тодорхой аймагуудыг нэр зааж ингэж шийдвэр гаргасан гэдэг бас онцолж илье. Тэгэхээр бид нар энэ өвсний бэлтгэл өвс бол яг таны хэлгээр гэдэг юм. Яг улсын бүр нөөцтөл бид нар өвс бэлтэх байгаа. Зөвхөн говийн бүсийн цөөхөн одоо улсын нөөцтөл. Бусад одоо улсын нөөцийн бэлтгэл дээр бол бид нар тижэл өвсийг бэлтгэх ажил бол 3 аж ахуйн шалгараад бэлтгэл ажил хангадаг. За цэндийн мөнгө хөргөлөх шүү. Асуулт асуу. За баярлалаа. Энэ мэдээлэлс би ингэж ойлголоо. Улаанбаатар хотын үйлчлэлтийн бэлтгэл ажлыг хангах хүрээнд цахилгаан дулааны их өсөлтөд